Монгол улсын үндэсний брэнд. Тухайн улс үндэстний дэлхий дахинд танигдаж онцгой сэтгэгдэл, итгэл үнэмшил үлдээх өнгө төрх, бэлэг тэмдэг бол үндэсний брэнд юм. Иймд үндэсний брэнд нь тухайн улс үндэстнийг нэгтгэж байдаг үнэт зүйлсийн нэг болдог. Тиймээс үндэсний брэнд гэдэг бол тухайн орны олон улсын зах зээлд үйлдвэрлэн нийлүүлж байгаа бараа бүтээгдэхүүн төдийхөн бус төрийн бодлого, түүнийг хэрэгжүүлж буй төрийн түшээд салбарын төлөөллүүдийн боловсруулсан тухайн улс үндэстнийг олон улсад сурталчлан таниулж нэр хүндийг өргөх, нийгэм, улс төр, эдийн засгийн тогтвортой байдлыг хангах зорилготой олон улс дахь тухайн улс үндэстний өнгө төрхийн тухай асуудал юм. Даяаршлын эдийн засгийн энэ цаг үед үндэсний брэндээ түүх соёлын үнэт зүйлстэй тулгуурлан хөгжүүлж, олон улсад сурталчлан таниулж, улс үндэстнийхээ нэр хүндийг өргөж өгснөөр олон улс дахь сөрөг өнгө төрхөө эерэг болгон үндэсний соёлын үнэ цэн, үндэсний үнэлэмжээ нэмэгдүүлэн үнэт зүйлсийн дархлаагаа нэмэгдүүлж, улмаар эдийн засгаа тогтвортой хөгжүүлэх үндэс суурь нь болдог байна. Улс орнууд ард иргэдийнхээ оюун санааны нэгдмэл үнэт зүйл дээр тулгуурлан өөрийн улсын соёлын давтагдашгүй бүтээгдэхүүн үйлчилгээг үндэсний брэнд болгож дэлхийд таниулах бодлого үйл ажиллагаагаараа өрсөлдөж жуулчид, хөрөнгө оруулагчдыг татдаг. Улс үндэстний хөгжлийн гол тулгуур нь өөрийн орны хөгжлийн түвшинг дотооддоо үнэлэх биш, харин бусад улс орнуудад яаж үнэлдгийг судалгааны үндсэн дээр тогтоож, өөрсдийн нөөц бололцоогоо тооцон харьцуулсны үндсэн дээр засгийн газрын үйл ажиллагааны урт хугацааны тогтвортой хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлэхэд оршино. Түүхэнд тамгалагдсан тод улмөртэй, урт холдоо нугаршгүй, улам холдоо цуцашгүй, өнгөрсөнд мэхийж, ирээдүйн хөгжил цэцэглэлтэд итгэлтэй Монгол улс өнөөгийн ертөнцтэй хөл нийлүүлэн алхаж байна. Олон улсад хийсэн судалгаагаар Монгол улсын язгуур мөн чанарыг тодорхойлсон брэнд түлхүүр үг гарч ирлээ. Газрын тэнгэр заагт уулзах онгон дагшин газар нутаг. Эх төрхөө хадгалсан ухаалаг Монгол улс. Дэлхийг хөдөлгөх нөөц, бусдаас цойлох тогтвортой эдийн засаг. Урагшаа тэмүүлэх эрч хүчтэй залуу үе, өв уламжлалаа үргэлжлүүлэх нутаг, эв найрамдлыг тэтгэх ардчилсан Монгол. Итгэл даах үнэ цэн, мөнх хөх тэнгэрт дүүлэх, өн мөнхөд өөдөө тэмүүлэх бидний нэрэнд оршдог бидний нэг хэсэг дотроосоо гаднаасаа ч өвөрмөц тэнгэр адиссан заяа жам ёсны өгөгдөл дэлхийг угтах их хүндэтгэл. Түүхэн үеийн мандан бадрал ирээдүйн хөгжил дэвшлийг холбосон Монгол улсыг бүхэлд нь илэрхийлж чадах үндэсний брэнд. Go Mongolia. Always moving.